Олимпийн алтмөнгөн медальт тамирчин Хөдөлмөрийн Батар маань яагаад улс төрд орохоор болсныг иргэд ихээхэн сонирхож байна. Харин аврагын зүгээс ард түмнийхээ хайр хүндэтгэлийг хариулахын тулд улс төрд орохоор шийдсэн гэж тайлбарлаж байгаа юм. Тамирчин хүн гэдэг шударга зорьсондоо хүрэхин төлөө тууштай тэмцдэг. Иймээс улс төрд орж үнэн чудрагаар ард иргэдийнхээ төлөө ажиллах болно гэдгийг хэлж байгаа юм. Монгол улсын маань хөгжил бас яагаад энэ дэлхийн одоо дээгүүр хөгжиж болдгүй бай гэсэн үүднээс өнөөдөр Бат тулах захирлынхаа болон Хамбатагш хүнтэйгээ нэг баг болж улсын орныхоо төлөө хөгжлийг ойртуулж ялангуяа энэ хөдөө орон нутгийн хөгжлийн төлөө зүтгэхээр ингээд улсын хурлаар төвшөөд байж байна. Баацаган сумын иргэд нэр дэвшигч Төвшин Баярыг ихэд халуун дотноор ухтаавлаа. Заал дөрөн хүнтэй багталцахгүй шахам хурал эхэлсэн юм. Мөн энэ үеэр Баацаган сумын хүчит бөхчүүд Олимпийн аваргад хөндлөл үзүүлэн амжилт хүссэн юм. Энэ хам толгой багаар нь үрлтгүүнээр нь дэмжүүл ихим бүтдэг ихим ажил үйлчлэгийг одоо бэлтгэнэ бид хэр мэд хүлээ. Тийм учраас одоо ардчилсан маас нэр дэвшиж байгаа энэ улсуудаа хамтдан дэмжиж өгч байгаа ёо. Бид одоо хүн төрийн хувьд одоо уриалж байна. Дэлхийд яс олимпиа нэг анхны авраг ирээд нэр дэвшиж байгаа тул малчин эмэгтэйчүүд бол баяртай байна. Тэгээд ер нь цааштай тэгээд улсын хурлаа ерөөсөн нэр твшээд би гараасаа гэж найдаж байна. Тэгээд энэ Баацаган сумынхаа малчин эмгтээчүүдийг төлөөлөөд уриалаа дэмжижээ. За ингээд олимпийн авраг бол бас зарим хүмүүс бол Баянгорын хүн биш, булганы хүн гэж байгаа. Энэ бол булганы хүн биш, Монголын хүн тийм ээ. Монголын ард түмнийг бас эвлэлдэн нэгдүүлсэн 2008 оны 7 сарын 1-нд ард иргэд бас айцсан байдлаар явж байхад 8 сарын 14-нд монголчуудын төрийн гурван өндөрлөг гарч ирээд Биацтай ерөнхийсэд Биацтай ерөнхийлөгч бүгд ингээд арт хүм мэж байгаа. Ийм бол ив нэгдлийн баталгаа болсон. Ийм сайхан хүн бас нутагт маань дэвшиж бас ирж байгаад бүр бэлгшээж байна. Тэгэхээр энэ үнийг бол дэмжиж оролцсон аа. Баян Хонгор аймаг нь 5 аймаг эрүүл бүсээр зарлагдсны нэг. Иймээс малын махыг экспортод гаргах ажил тун удахгүй эхлэнэ гэдгийг аймгийн засаг дарга Чаргал сайхан хэлж байна. Яагаад хөдөөд мал аж ахуйг бүрэн эрслээ хамгаалсан тижээлийн урмал хатан тижээлийг бэлтгээд фермер руу явж болохгүй гэж малаас гарч байгаа түүхэдийг эцсийн бүтээгдэхүүн болгоод гадаа цагт гаргаж болохгүй гэж. Улсын хурл дэвшиж байгаа бас Төвшин Баяр авраг маань энэ бас залуу хүн, спортын хүн бол одоо юу гэдэг өмнөө нэлээд хатуу зорилго тавьчиж тэрэндээ хүрдэг. Тэрийн хандлаа одоо бүх зүйлээ зориулж яж хүрдэг. Тэгэхээр одоо бас улс төрд орж ирээд энэ хүн бас энэ Баянгорын төлөө бас өндөр зорилго тавьж тэрийн хандлаа бол одоо хөрхийн төлөө хүүштэй явж чадна гэдэг би бас итгэж байгаа. Тэгээ бас бид хоёрыг бас хамтаар нь дэмжээрэй. Аймгийн хэмжээнд бас Арс намыг дахин дэмжиж ихтэл үзүүлээрэй гэж ингэж хэлж байгаа. Тэгээд та бүхэндээ баярлалаа. Баян Хонгор аймаг нь мах хагас боловсруулах үйлдвэртэй болсон. Иймээс тун удахгүй малын маха эргэлтэнд орулж малчдын амьдралд өөрчлөлт гарна гэж үзэж байгаа юм. Баян Хонгор аймгийн Баян Өндөр сумаас эхэлсэн уулзалтын хүү Баян Цагаан, Баа Цагаан сумдаар цааш үргэлжилж байна.